ачаа. Дэрхэнгийн 14-р 70 хошин бас ингэж айлддаг. Энэ дэлхий дээр олон шашин байгаа. Тэгэхээр энэ дэлхий дээр байгаа шашин хоорондын эв нэгдэл гэдэг нь маш чухал. Эдгээр шашин бүгдийн эв нэгдэл чухал учраас энэ эв нэгдэлтэй байхын тухайд би гिचээ зүтгэх хэрэгтэй. Энэ нь миний үүрэг юм а гэж айлддаг. Загалмайтны шашин, исламын шашин, бурхны шашин тэргүүтэй энэ дэлхий дээр байгаа олон шашин тухайн шашны шүтэж дээдлж байгаа олон хүмүүсийг аз жаргал, амар амгалантай болгох, тэр хүмүүсийг сайн замаар төгтлөх хөтлөхийн тухайд чиглэсэн юм альдрын сургаалтай зан үйлүүтэй. Тэгэхээр эдгээр шашин бүгдээрээ хорондоо нэг нэгнийгээ харилцсан хүндэтгэж ингэж байх юм бол энэ дэлхийн амар амгалан байхад энэ дэлхий дээр байгаа хүмүүн төрөлхтөн цаашид аз жаргалтай амьдрахад энэ шаардлага зайшгүйний шаардлагатай хүчин зүйл. Ийм учраас далайн өвч маань айлдвар сургаалдаа нэг биш удаа олон айлддаг байсан айлдруудын нэг нь бол энэ дэлхий дээр байгаа бус шашны би чин сэтгэлээс хүндэлдэгэ олон хүн тусвалж байгаа. Үзлийн хувьд бол үзэл баримтлалын хувьд ялгаатай байгаа. Зарим нь бол ертөнцийн бүтээгч нэг байгаа гэж үздэг. Зарим нь үгүй нэг байхгүй юмс шүтэн барилдаж гарна гэх мэт үзлийн хувьд ялгаатай боловч одоо явдал тал дээр бусдад тусуулъя гэсэн гол одоо зорилго чиглэл үүний үүднээс олон хүн тусуулж байдаг учраас энэ би хүндэтгэдэг гэж багш маань өөрөө ингэж одоо олон айлддаг. Энэ одоо өөрийн айлдуур зохиол энэ бүгдээрээ ч гэсэн бусын шишний олон тэргүү олон одоо хүмүүсийн одоо шүтэн бишрдэг хүмүүсийг ч гэсэндээ одоо бас багш маань урайлж тэр хүмүүстэй ч гэсэндээ их тотонсог ийм харилцаа холбоотой байдг нь бол одоо дэлхийн нийтийн сайн сайхны тухайд багш маань бас нэг зохиол үзүүлж байгаа ач хавья. Өнгөрсөн хугацаанд олон шашин хорондын мөргөлдөн асуудал болохд бол далаа багш маань энэ бүгд явал одоо эв зүгээр сайхан болохоор байна. Энэ бүгдэд олон одоо ач хавьяг үзүүлсэн байгаагийн нэг жишээ бол одоо Вирмд гих тэргуутэ исламын шашин тун бурхны шашин тух хүмүүсийн хооронд үл ойлголцол болж тэр улам одоо газар авч мэтхэр юм байх үед тухайн шишний одоо удирдах нөлөөтэй буюу нэр бүхий нөлөө бүхий хүмүүстэй одоо уулзсан тэр хүмүүстэй холбогдож ингэж одоо эв зүй зөвц ойлголцолд одоо хүржсэн нь бол энэ дэлхий цаашлаад олон хүмүүс зовлон зүдгүүр уу гашуу тохиож мэдхвэснээс бас ингэж аварч сэргийлж чадсан ийм гайхамшигтай багшийн маань нэг зохиол гавья гэж одоо шав бид бэлгшэн бахархаж даган бэсж байдгаа. Ингээд энэ дэлхийн амар амгалан байхын тулд шашин хоорондын эв нэгдэл гэдгийг чухалчилж улмаар хүмүүс явал одоо хүчээр биш эв нэгдлэр эв зүгээр үнийг зохицуулж болохоор өн гэдгийг багш маань гол энэ зам мөрийг зааж бурхны ном сургаалыг одоо нийтэд айл түгэж өгтөө ч гэсэн энийг одоо чухалчлан одоо шав тэргуутан энэ дэлхийн олон хүмүүст айлдаж энд одоо өөрийн хичээл зүтгэл гаргаж байгааг ухаантан энэ дэлхийн эрдэмтэн судлаачд олон хүмүүс өндрөөр үнэлж 1989 онд их тавны одоо Нобелийн шагналыг Дэрхэнгийн 14-р 70 хүшт маань ингэж хүртэж өгсөн нь бол нийт одоо дэлхийн их тавныг одоо чухалчилж байгаа хүмүүс тэр тусмаа бурхны шинтэн тэр тусмаа одоо далаа бүхшээ шав бид бүгдэд одоо сэтгэл одоо бахархуу штэ одоо тэр өдрийг тэсэн ядан хүлээж энэ нэрэ өдөр багш маань Нобелийн шагнал хүртсэн шүү гэж багшийнхаа одоо гавьяг дурдах багшийнхаа зохиол намтар цайдыг даган байсах ийм сайхан зохиол ийм сайхан одоо багш таны маань ач хавьяг дэлхийн нийт өндрөр үнэлсэн ийм байдгаа энэ багш таны маань агуу зохиолын нэг үн шав бид бас чин сэтгэлээсээ талархаж даган бэсж байдгаа.